그런 주의를 써왔대. 자, 호의된 도시대고 댐지죠. 일단, 만약에 이 코럴 때를 바이트가 보러 지시고, 이게 살브랭 또 호의 다룰 줄 이때, 살브랭 아질릭 스탱, 니그미 마트가타 알바타 아솔렉, 아로다 드릴틱, 그린 아로 지르자가 호의된 도트림 주의도 배가 먹어요. 야담주고 외치라 오고 나서 니그미 마트가 살릭 어디서 알바타 이미 덕터 저건 보도, 이는 어떤 드리 알바 학식 니트기래. 이미 주의도 엄다 하름스탠 대기차증을 다 허이만가 타우드로 하나 스바르기 힐슨박, 인가 호의된 바가보드가인 아질릭 스탱 어떤 살릭 니그미 마트가 다 알바타 아솔리 히티 야담주다가 덕터 순타 알바타가 асуудал гарсан. Энэ бол одоо хөдөлмөрийн хөндс үнэлгээ цалин хөндс нийгмийн баталгаа гэдэг бол нилэн одоо бодлогын төвчөнд шийдэх ёстой ийм асуудал баха. Тэгээд эн чинь бол ингээд нөгөө эрүүл мэндийн салбарынхан, боловсролын салбарынхан дэндүү доогор үнэлгээтэй учраас одоо жагсаал хийх, эрхшиг хамгаалах, тэмцэл цуглаан чинь одоо тасрахгүй ийм онжилуудыг бид үдээд байгаа шүү дээ. Тийм учраас энэ хуулийн дээр одоо ямар зохицуулалт орж ирсэн бэ гэдэг нэг ийм зүйл дээр хариулт өгөх болцоо байх уу гээ. За яг хөө бид нар бол өмнө нь одоо соёлын хуулинд өөрчлөлт оруулад 2004-8 онд шиг санжээн бид одоо сумын соёлын төвийн орон тоог одоо 5 орон тоотой болгосон. Энэ бол үндсэндээ одоо улсын хэмжээний 330 сумын соёлын үйл ажиллагаанд бол томоохон одоо шинчлэл бас одоо эрийг өөрчлөлт хандлагыг бол авчирсан гэж ингэж одоо үзэхээр ийм зүйл болсон. За ингээд энэ дагалдан гарах хуйлуудад өөрчлөлт орж байгаа юм байна. Би ашигтмалтын тухай хуулийн тодорхой зүйл заалтад өөрчлөлт оруулна гэж байна. Тэгэхээр энэ дээр одоо ямар өөрчлөлт оруулах юм бэ? Энэ дээр одоо нэг тодорхой хариулт өгч болох уу? Өмнө нь бол ялангуяа одоо энэ хариуцлагагүй уулуурхай үйл ажиллагаа Монголд их газар авсан учраас энэ уулуурхайн одоо олборлолт үйл ажиллагаанаас болоод соёлын үнэ төв одоо устгах үгүй болох ийм байдлууд бол гарч ирж байсан. Харамсалтай нь тухайн үед одоо ажил хариуцч байгаа хүмүүсд бол энийг одоо хамгаалаад оо бид одоо энэ уулуурхай үйл ажиллагаа явуулах явц тунд гарсан тэр соёлын өвдөлтөд холбоотой юм гэнэ бол холбогдох газарт нь аваачаад тушаадсан гэж. Нэг үгээр хэлэх юм бол одоо экскаваторын шанганд өлгөдөөд гараад ирэхэн зэрэг хүмшилдэнд дуудаж авцраа тэрийг нь тушаачдаг нэг ийм одоо хайхрамжгүй хайшааш байдал бол байсан. Тэгэхээр энэ дээр одоо ямар тодорхой хуулийн зохицуулалт орж өгч байгаа юу гэдэг ийм зүйл байна. За ер нь бол би бас чулуун сайд та бүхнийг орж ирж өмнө нь их хурл дээр асуудал танилцуулж хэлцүүлж байхад би бас байлсуурай хэлсэн. Энэ монголчуудын одоо бидний өвөгдөөдсийн энэ дэлхийд одоо бодлого тодорхойлж байгаа цаадлах нь одоо үндсийн үндэс бол энэ бүтээсэн өв соёл болгоно хүний одоо сэтгэл оюунтай холбогдуулсан ийм барилдуулж өгсөн ийм л одоо онцлог байдаг. Тэгэхээр өнөөдөр нэгэнт одоо 24 жилийн дараа соёлын яв байгуулад ингээд энэ бодлого үйл ажиллагааг нэг одоо чигт оруулаад ингээд ажиллах гэж байгаа бол тэр үндэснийхээ өв соёл уламжлалынхаа талаар хүний тэр сэтгэл зүрх сэтгэлтэй гүн гүнзгий барилдуулж өгсөн энэ өв уламжлалаа төвхөн уламжлалаа сэргийг чиглэлээр одоо ямар ажил хийх юм бэ? Зөвхөн одоо энэ зах зээлийнхээ ашиг арилж байгаа харсан нийгмээ дагаад за үйлдвэрлэл мөнгө одоо яаж мөнгө олох уу ашиг олох уу гэдэг юмруу л явах юм бол ингээд энэ бодлого чинь за зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Чимдийн Хөрөл Баатарын урилгаар Ус аймгийн Давс сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэр юмнаас сайн сайхны хүсэн ерөө мэнчилье. Чулуун сайд асуулна болов. 23. За баярлалаа. Бүтэрдэн гишүүний 1-3 дугаар асуултанд би хариулъя. Хоёрыг нь манай мэрэгчлэн Баянзул хариулна. За тийм ээ энэ соёлын тухай хуулийн шинжилсэн хариулгын дотор соёлын ажилтны дөрөвөн дос хэлсэн үнэлэмж баталгааны тухай бол заахдаа тэр хөдөлмөрийн тухай хууль
төрийн албаны тухай хууль зэрэг бусад хуулиудаар ерөнхий одоо зохицуулалт ингэж явагдана. Гэхдээ одоо соёл урлагийн салбарт ажиллаж байгаа хүмүүс бол хамгийн бага цалингүй. Ийм одоо юу те. Тэр үтгээр сумын соёлын төвд одоо хүмүүс ажиллахаа болоод дунд сургуульд хөгжмийн багш ихний илүү бараг үр дүнтэй гэж үзэж ажиллахынгүй хүртэл болцсон юм сумууд их байна. Харин энэ хуулийн дотор орж ирсэн нэг зүйл бол соёлын ажилтанд мэрэгжлийн зэрэг нэмэгдэл олгох ийм асуудал орж ирсэн. Энэ нэг талаасаа боловсон хүчнийхээ чадамжийг зэрэглэж дээшлүүлэх. Хоёрдугаард нь бол бас нийгмийн асуудалд нь одоо үнэлэмж баталгаа болгох ийм одоо чиглэлтэй заалт өсгөгдсөн байгаа. Гуравдугаар асуултын хувьд соёлын төвийн одоо орон тоотой холбоотой энэ асуудал нөгөө шинээр бидний санал болгоод байгаа бүтцийн асуудал дээр нэлээ явна. Соёлын төвийнхөө орон тооны нөгөө 5 орон тоогоо бид нар хасаад өөр орон тоо болгочихсон орон нутгийн зөндөө одоо соёлын төвүүд байгаа. Нэг хүнтэй үлдчихсэн ийм болруудч бас нэлээд бий. 3 дугаар асуултын хувьд өмнө нь бас Батэрдэн гишүүний хэлж ирсэн саналыг бид нар сайн тусгаж байгаа. Үнэхээр энэ өв соёл бүтээж байгаа хүний одоо сэтгэлгээтэй монголчуудын өв соёлтой хандаж байгаа сэтгэлгээ урлаг уран бүтээлийг одоо ойлгох энэ ажил дээр бол соён гэгэрлийн гол бодлого маань бол чиглэгдэж байгаа. Ер нь нийгмийг соён гэгэрүүлэх гэдэг бол нийгмийн зөвхөн одоо хүний тухайн асуудал биш. Улс орны одоо хөгжилд бол чухал үүрэгтэй. Тийм учраас бид нэр яамн дээр соён гэгэрлийн газар гэж одоо тусгай байгуулагдсан. Тэд нар маань бол нэлээд бас төрийн бус байгууллагууд, бусад мэрэгжлийн холбоод олон байгууллагуудтай бол бид нэр хамтарч ажиллах юм ажлууд эхэлж байгаа. Эхнийх нь үр дүнгөө бол утгагүй харагдаж эхлэх байгаа. Ялангуяа боловсрал хүүхэд байхаас нь бол илүү төлхөө одоо оролцох ёстой байлээ. Соён гэгэрлийн асуудал эмэгтэйчүүдийн одоо байгууллагуудтай бас бид нэр ажиллахаар ажлууд эхлээд байна. Энэ чиглэл дээр одоо гол анхаарлаа чиглүүлж ажиллаж байгаа. Хэрвээ одоо өөртөө үнэт зүйлгүй, үнэлэмжгүй ийм байвал одоо ямар ч эдийн засгийн дэмжлэг тусалцаа, ямар ч зүйл үзүүлээд болвол нэмэргүүл бах. Тийм учраас эхлээд сэтгэлгээний хувьд дэвшил гарах ёстой гэсэн энэ зүйлийг бид нар баримтлаж байгаа. 2-р асуултыг 85. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Соёлын хуулийг дагалдаад ашиг тогтоолын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орохоор заасан байгаа. За энэ хүү өөрчлөлтийг бол орон нутгаас санал гаргасан. Тухайлбал бүр Сүхбаатар аймгийн бас одоо манай соёлын ажилтнууд бас энэ саналыг гаргасан байгаа. Юу гэхээр зэрэг энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор шинэ ажлын байр болоход энэ гадаадын иргэдийг ажиллуулахад хөдөлмөрийн хөлсний хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн хэмжээний төлбөрийг төлдөг. За энэ дээр бол зөвхөн боловсрал эрүүл мэндийн салбарын салбарт чиглэсэн юм байдаг. Тэгэхээр зэрэг бид нэр орон нутгатаа энэ асуудлыг тавихаар зэрэг мөнгө нь тэр юмдаа байгаад байдаг. Зарцуулах гэхээр хууль дээр байхгүй наа та бүхэн энэ зохицуултыг оруулж өгөөч гэж одоо бас хэд хэдэн аймагаас одоо бид нарт энэ хүсэлтийг тавьж байсан. Тэгэхээр зэрэг бид нар энэ яг бас хангах соёлын одоо үйл ажиллагаа идэвхжүүлэх зорилгоор ашигт малтмын тухай хуулийн 43-ын 3 дахь зүйлд энэ соёл гэдэг үгийг нэмж оруулж байгаа. Ингэснээр одоо боловсрал, эрүүл мэнд, соёлын салбарт одоо ажиллаж байгаа. Одоо хамрагдвал соёлын салбарт одоо бас хөрөнгө зарцуулах бас нэг ийм үе таалга нэгдэх юм аа гэж. За Батэрдэн гишүүний өмнө тодруулъя. Манай чулуун сайд түүхийн ухааны том эрдэмтэн юу гэсэн тох байдэ. Ингээд түүх уламжил энэ өв соёл үтээсэн тэр уламжлалаар бид нэр хадгалаарай л гэж байлээ. Тэгээ энэ дотор бол одоо тухайлхан бол энэ спортын үндэсний
биеийн тамирын төрлүүд орно. Танаа одоо дээдлийн байнгын хороо бол их хурл дээр байгаа байнгын хорооч нь бол боловсрал, соёл, шинжлэх ухаан, спорт давхраар нь хариуцж байгаа шүү дээ. Тэгээд тийм учраас та бүхэн маань энэ дээр анхаарал тавьж үзээрэй гэж. Одоо урлаг гэдээ аваад үзэхэд хамгийн одоо сэтгэл зүрхтэйгээ тэр сэтгэлтээр барилдуулж өгсөн урлагийн одоо төрөл гэхэд ингээ ардын урлаг тэр тусмаа одоо уртын дуу гэдэг ингээ үлдсэн. Монголчуудын ха тэр ёсчуудын уламжлалыг хадгалаад үлдсэн байна шүү дээ. Монгол бүх морь сур гэдэг хайрцангуй сан хадгалж ирсэн одоо хинээсээ тэгээд энэ зах зээлийн ашиг заасан. Заавал орхим гүшүүн Бямсрынгийн энх амглан. За ямарч вэсэн хуулийн цэцлийг дэмжиж байна. Соёлын яамтай боллоо.